Орой мэдрэг үзэгчтэй MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Улаан сумын 5 дугаар багийн зарим айл өрхөд усан давтгын эрсдэлд хүрээд байна. Гэмт хэрэг зөрчилгүй байгууллага хамт олныг шалгаруулах уралдааны дүн гарлаа. Улаан сумын үйлчлэлийн бэлтгэл ажил 80 гаруйтай үргэлжлэж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Улаан сумын 5 дугаар багийн 14-15 дугаар гудамжны айл өрхөд усан давтгын эрсдэлд хүрээд байна. Цагаалганаас улаан уул хоорондох газар нь намгархаг шир бүхий газар бөгөөд хавар намарт газар өргөгдсөний улмаас ус урсаж 14-15 дугаар гудамжны иргэдэд хашаанаас орж гарахад хүндрэл учруулад байгаа юм. Бид тухайн усны асуудлыг хэрхэн шийдэх талаар багийн даргаас мэдээлэл авсныг хүргэе. Улаан сумын 5 дугаар багийн цагаан алганаас улаан уул хооронд оршин судаг 14-15 дугаар гудамжны айл өрхөд усан давтах эрсдэлд хүрээд байна. Тус газар нь намгархаг ширэг бүхий газар бөгөөд хүйтний эрч чангарсны улмаас газар нь өргөгдөж хөрсний ус нэвчин гарч ирж хоёр гудамжны дундор урсаж байгаа юм. Хэдий айлын хашаа руу ус ороагүй ч хашааны үдэнд тулж ирсэн бөгөөд хашаанаасаа орж гарахад төвөгтэй байгаа талаар тухайн гудамжны иргэд ярьж байсан юм. Бид бүхэн 5 дугаар багийн засаг дарга ган төмөрөөс энэхүү усны асуудлыг хэрхэн шийдэх талаар мэдээлэл авсныг хүргэе. За энэ бол нэг тийм намгархуу ширэг ийм газар л да. Тэгээ бол усны бол их булаг гээд яг тоолчсон тийм их булаг бол байхгүй. Нэлинхэд ийм нам ичсэн ийм газар байна. Тэгээ эндээс одоо бөхшүүрсэн ус маань нэгдээд нийлээд одоо энэ 14-15 дугаар гудамжны одоо дундуур ингэж урсаж одоо ард иргэд нэлээд хүндрэл учруулж байгаа. Энэ асуудлыг бид нараас холбогдох одоо шатны дарга нарт одоо танилцуулаад одоо энэ асуудал арга хэмжээ авахар одоо өнөөдрөөс эхлээд ингээд ажил зохион байгуулж эхэлж байна. Сая дарга нар ирээд газар дээр нь одоо энэ юуг үзээд энэ дээрс дүнэлт хийгээд ингээд явлаа. Одоо зөв бид нар энийг ухаад шууд сууг татчихна гэхээр одоо газрын хөрсний ус маань дээр төвшөнд байгаа. Ерөөсөн 50-60 сантд бол ус нь өөрөө ингээд өшөө ундраа нэмэгдээд нэвчих юм нөхцөлтэй байгаа. Азиг одоохондоо энийг бол шороо одоо энэ айлын ихнээс ихээр нь одоо энэ шороо асгаж далан босгож энийг одоо хамгаалах ийм сая дүнэлтэнд хүрээд дараагийн ажилдаа ингэ орохоор явж байна. Яг одоо хашаа руу бол хүмүүс иргэд маань бас оруулахгүйгээр арга хэмжээ аваад хаагаад ингээд шууд доошоо бол урсаад гүйгээ явж байгаа. Харин энэ бол тэр дотгошоо тэр дугуй саад руу бол тэн төвлөрөх ийм одоо магадaltaй. Тэн дээр одоо төвлөс тэнд одоо хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажилд бас жоохон саад болох юм нөхцөл байдал бүрдсэн байгаа. Одоо л энэ дээр энэ хаалт хийгээд яачих юм бол энэ ус бол зогсчих юм болцоотой. Ер нь бол энэ бол жилийн бүхэн гардгүй үл гардаг. Гэхдээ жоохон эртхэн хүйтрэл яваасаа ингээд коридорд наалдаад цааш нь дэлж үрдгүү. Өнөөж жоохон усны ундрын төвшин дээрхэн байгаа учраас одоо ингэж бас хальж ийм хальдаас одоо тогтчих. Усны одоо юу бол ундрал нэмэгдсэн энэтэй ологдож одоо энэ гудамж руу ингэж хүндрэл учруулж байгаа юм. Тухайн газрыг ухаж үзэхэд 50-60 см-д ус гарч байгаа бөгөөд ухаж шүүдөө татаж хаалт хийх боломжгүй гэдгийг газар дээр нь ажилласан сумын удирдлагууд хэлж байсан юм. Тиймээс усны урсгалыг хааж 14, 15, 16 дугаар гудамжны дээд талаар шороо асгаж далан босгох арга хэмжээг эхний ээлжинд авах юм байна. Дараагийн мэдээ, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх архитектурын согтуурхтай тэмцэх ажлыг эрчимжүүлэх хүрээнд аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрх зүйн хэлтээс аймгийн цагдаагийн газартай хамтран гэмт хэрэг зөрчилгүй байгууллага хамт олныг шалгаруулах уралдааныг сарын хугацаатай зарласан бөгөөд өнөөдөр дүнгээ гарган гэмт хэрэг зөрчилгүй байгууллагуудынхаа шагналыг гардуулна өглөө. Гэмт хэрэг зөрчлөөс үргэлжлэн сэргийлэх архитектурын согтуурхтай тэмцэх ажлыг эрчимжүүлэх хүрээнд аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрх зүйн хэлтээс цагдаагийн газартай хамтран аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллагын ажилтны албан хаагчдын хууль эрх зүйн мэдлэгийг дээшлүүлэх, байгууллага хамт олонны оролцоо манлайллыг нэмэгдүүлэх хүрээнд гэмт хэрэг зөрчилгүй байгууллага хамт олоныг шалгаруулах уралдааныг 9-р сарын 30-наас 10-р сарын 21-ний хооронд зарласан. Тус уралдаанд 19 сумын төрийн байгууллагууд болон аймгийн засаг даргын дэргэдэх 23 агентлаг идэвхтэй оролцсон бөгөөд гэмт хэрэг зөрчилгүй байгууллагаар 19 сумаас өмнөгөө сумын инхрээ багчууд цэцэрлэгийн хамт олон 1-р байранд шалгарсан бол аймгийн засаг даргын дэргэдэх 23 агентлагаас аймгийн онцгой байдлын газар 1-р байранд шалгарчээ. За гэмт хэрэг зөрчлөөс үргэлжлэн сэргийлэх хүрээнд аймгийн цагдаагийн газартай хамтран хууль эрх зүйн хэлтсээс зохион байгуулсан гэмт хэрэг зөрчилгүй байгууллага шалгаруулах уулзалт уралдааныг 19 оны
9 сарын 30-наас 10 сарын 21-ний хооронд 1 сарын хугацаатай зохион байгуулж явууллаа. Энэхүү арга хэмжээнд болцолт уралдаанд маань 19 сумын төсөвт төрийн байгууллагууд болон аймгийн засаг дарганд иргэдэх 23 агентлаг маш идэвхтэй оролцож одоо энэхүү дүнгээ шалгаруулад өргөмжил шагналыг нь гардуулах ажиллагаа явж байна. Энэ жилийн одоо гэмтрийг зөрчилгүй байгууллагаар сумдаас бол Өмнөгов сумын инхри багчууд цэцэрлэг шалгарлаа. За аймгийн засаг дарганд иргэдэх агентлагуудаас бол Увс аймаг дэх онцгой байдлын газар шалгарсан байна. За энэ арга хэмжээ болцолт уралдааны маань үр дүн нь одоо төрийн албан агчдаас үйлдэж байгаа одоо гэмтрийг зөрчил буурна. Ард иргэдийн маань одоо хууль эрх зүйн мэдлэг мэдээлэл бол дээшлэнэ. За гэмтрээс үрдэлсэн сэргийлэх ажилд төрийн байгууллагуудын одоо уялдаа оролцоо бол сайжрах ийм үр дүнгээр бол зохион байгуулж байгаамаа. Энэхүү арга хэмжээнд маань байгууллагууд маань албан агчдаа хууль эрх зүйн чиглэлээр тодорхой мэдлэг мэдээлэл олгохоос гадна дотн орчноо камержуулах мөн байгууллагуудын одоо дунд тэмцээн уралдаан зохион байгуулах зэргээр одоо мэдээлэл олгох арга хэмжээ зохион байгуулсан зэргээр одоо хийс ажлыг нь шалгаруулсан. За энэхүү тэмцээн уралдааныг маань одоо жилбэр уламжлал болгоно явуулнаа. Тийм учраас одоо байгууллагууд маань идэвхтэй оролцохыг одоо бас уриалж байна. Тэмцээн уралдааныг маань ивент этгэж тийм ээ нийгмийн хариуцлагынхаа хүрээнд идэвхтэй оролцсон Джейм Трейд компани Увс аймаг дэх салбарт бас баярлсан талархснаас илэрхийлэх хэрэгтэй хаа. Энэхүү уралдааны хүрээнд байгууллагууд ажилтны албан хаагчдынхаа хуулийн мэдлэгийг дээшлүүлж архитектурын согтуурхын хор уршигын талаар мэдээлэл сургалт сурталчилгааг зохион байгуулснаас гадна байгууллагынхаа гадна дотн орчноо камержуулсан байна. Мөн нийтийг хамарсан болон ажилчдынхаа дунд гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхтэй холбогдуулна тэмцээн уралдааныг зохион байгуулсан байна. Гэмт хэрэг зөрчилгүй байгууллага хамт олныг шалгаруулах уралдааныг нийгмийн хариуцлагын хүрээнд Джейм Трейд компани Увс аймаг дэх салбар ивент итгэсэн байна. Тус уралдааныг зохион байгуулснаар төрийн албан хаагчдын үйлдэж байгаа гэмт хэрэг зөрчил буурах ард иргэдийн эрх зүйн мэдлэг дээшлэх гэмт хэрэгээс үргэлжлэн сэргийлэхэд төрийн байгууллагууд нь оролцоо нэмэгдэх ач холбогдолтой юм. Гэмт хэрэг зөрчилгүй байгууллага хамт олныг шалгаруулах уралдааныг цаашид жилбэр зохион байгуулах юм байна. Бүгд найрамдах Хятад ард улсын Ухаан хотод дэлхийн сэргийн спортын 7 их наадам зохион байгуулагдаж байна. Тус наадамд Батлан маллахын яамны төрийн нарийн бичгийн дарга бригадын генерал Батбэлгээр ахлуулсан алдарт спорт хорооны 82 тамирчин оролцож байгаа бөгөөд Монгол Улсын их хурал засгийн газрын гишүүн Батлан маллахын сайд инх болд тэдэнтэй уулзаж Ухаан хотын тэнгэрт эх орныхоо алтан соён бүтэд албагаа мандуулж амжилт гаргахыг хүслээ. Уг наадамд 109 орны 9300 гаруй тамирчин оролцож байна. Дэлхийн сэргийн спортын холбоо 140 орныг эгнээндээ нэгтгэсэн спортын хүчирхэг холбоодын нэг бөгөөд улс орнуудын зэвсэг түвшнүүдийн нөхөрлөлийг бэхжүүлэх инх тайвныг тогтоох хүрээнд үйл ажиллагаагаа явуулдаг юм а. Тус холбоонд Монгол улсын зэвсэг түвшин 1992 онд элссэн бөгөөд 1995 онд Итали улсын Ром хотод болсон анхны дэлхийн цэргийн спортын наадамд оролцож мөнгөн медаль хүртэж байсан юм. Улмаар 2012 онд гишүүнчлэлээ дахин сэргээснээс хойш тус холбооноос зохион байгуулж буй арга хэмжээнд тогтмол оролцож байна. 2015 онд бүгд найрамдах Солонгос улсад зохиогдсон дэлхийн цэргийн спортын 6 дугаар их наадамд зэвсэг түвшний шигшээ баг спортын 8 буудлага, бокс, байт харва, дугуй, чөлөөт бүх жудо, хөнгө атлетик, таквондо төрлөөр амжилттай оролцож 24 медаль хүртэж 117 орноос медалийнхаа чанараар 16 дугаар байрт шалгарсан өндөр амжилтыг үзүүлсэн байдаг. Ангаах ухаанд өнөө хүртэл эмчлэх боломжгүй байгаа өвчнүүдийн нэг мал амьтнаас хүнд халбарладаг галзуу өвч юм. Галзуу өвчтөй гэрийн тэжээвэр амьтад болон зэрлэг амьтанд хазуулах, ноцуулах, мөн өвчтөй амьтдын шүлс хүний ил шарах шалбархай талс бүрхүүлдэг хөрсөн тохиолдолд энэ өвч нь хүнд халдварлаж өвчлүүлдэг. 2019 оны 10 дугаар сарын 24-ний өдрийн байдлаар 15 аймгийн 22 сум нийслэлийн 4 дүүргээс галзуу өвчний эрсдэлд өртсөн нийт 114 тохиолдолд зооны өвчин судлалын үндэсний төвд мэдээлэгдэж вакцины нийлдэс эмчилгээнд хамрагдсан байна. Галзуу өвчний сэжигтэй зэрлэг мал амьтанд уруулж ноцуулн шүлсдүүлсэн тохиолдлуудыг их уурхаагаар навч үзвэл ихнийх нь эзэнтэй нохоонд өрүүлсэн байна. Жишээлбэл эзэнтэй нохоод 39.4%, чононд 18.3%, эзэнгүй нохоод 14.4%, үнэгэнд 8.7%, өхөрт 7.7%, мануулд 2.9%, муурд 1.9%, тэмээнд 1% өрүүлж ноцуулсан байна. Иймд иргэн та бүхэн сонор сэрэмжтэй байж галзуугийн сэжигтэй нохоо муур болон зэрлэг амьтанд уруулах, хазуулах, шүлсдүүлэхээс болгоомжлохыг сэргийлж байна.
2 хоногийн дараа бидний шинээр тэмдэглэж эхлээд байгаа Халлоуин буюу Сүнсний баярын өдөр болон Америкчууд жил бүр ойролцоогоор 2.5 тэрбум $. Ганцхан өдөрт зориулдаг нь 10 дугаар сарын 31 буюу Халлоуины баярын өдөр юм. Харин манайд сүүлийн үед өргөнөөр тэмдэглэдэг болсон энэ баярыг энэ жил тэмдэглэхийг хоригдсан байна. Энэ баярын талаар зарим эцэгчүүд гомдол гаргасан учраас боловсрол соёл шинж ухааны спортын яамнаас ерөнхий боловсролын сургуулиудыг энэ жил Сүнсний баяр тэмдэглэхийг хоригдсан байна. Эцэгчүүдийн үзэж байгаагаар Сүнсний баяр хүүхдүүдэд ямар нэгэн ач холбогдолгүй атлаа. Тусгай өмсгөлд шаардаж мөнгө төгрөг тутахаас эхлээд айл хэсэж чихэр цуглуулах зэрэг бусдын амгалан тайван байдалд нөлөөлдөг гэж үзсэн байна. Энэ талаар боловсрол соёл шинж ухааны спортын яам Сүнсний баярын сургуулийн төвшин зохион байгуулалтаар тэмдэглэхгүй байх чиглэлийг бүх ерөнхий боловсролын сургуулиудад өгсөн байна. Монгол Улсын ерөнхий сайд хөрөлс бүхий ивэлдор зохион байгуулж буй эмч нарын 6 дугаар их хурал эрүүл мэндийн хөгжлийн тулгуур өрөөндөө 10 дугаар сарын 25-26-ны өдрүүдэд зохион байгуулагдаад тус хуралд Монгол орны өнцөг булан бүрээс ирсэн 800 эмч сувилагч нар оролцож буй бөгөөд хэд салбартаа тулгамдсан асуудлаа хэлэлцэж санд бодлоо солилцож байгаа юм. 10 дугаар сарын 25-ны хуралдаанаар эрүүл мэндийн яамнаас энэ онд ажлын байрны үнэлгээнд суурилсан цалингийн систем шинээр нэвтрүүлсэн эм сувилагчийн амьдралд бодит дэмжлэг үзүүлсэн явдал болсон тухай дурдсан юм. Холбол эмчийн цалин 27-оос 47%, сувилагчийн цалин 10-аас 30%-аар нэмэхээр болсон байна. Эх онд энэ хөтөлбөрийг үргэлжлүүлэх бөгөөд эмч сувилагч нарт гэрээ албан хаасан хугацааны нэмэгдэл олгох юм байна. Үүнд 6-аас 10 жил ажилласан бол 5%, 11-ээс 15 жил ажилласан бол 10%, 16-аас 20 жил ажилласан бол 15%, 21-ээс 25 жил ажилласан бол 20%, 26 жилээс дээш жил тасралтгүй ажилласан бол 25% нэмэгдлийг олгох юм байна. Улсын хурлд Монгол Ардын намаас нэр дэвшсэн сонгогдсон Ундрмагийн эзэмшлийн гэгдэг Капитал банкыг татан буулгах шийдвэр Монгол банкнаас гаргаж Тус банкт ампуурсан. Учир нь Тус банкны чанаргүй зээл нь 208 тэрбум төгрөг төгөрч нийт хуримтлагдсан алдагдал нь 380 тэрбум төгрөг, өөр төлбөрөнд активаас 279 тэрбумаар хэтэрсэн тул банкыг албадан татан буулгасан юм. Харин 20 сая төгрөгөөс дээш хадгаламжтай байсан иргэд аж ахуйн нэгжийн хохирлыг хэн барагдуулах нь тодорхойгүй байна. Хамгийн хачиргалтай нь Тус банкнд төрийн 31 байгууллага 375 тэрбум төгрөг хадгалж байгаад алдсан байна. Хамгийн ачаалттай нь өнөөдрийн хүртэл манай байгууллага хохирчлоо гэж гомдлон мэдүүлсэн нэгж төрийн байгууллага байхгүй байгаагаар их сурвалж мэдээлж байна. Капитал банкнд алдагдсан төрийн 31 байгууллагын мөнгө бүгд тэрбум төгрөгөөр хэмжигдэж байгаа юм. Тухайлбал тэтгэврийн даатгалын сан 104 тэрбум, эрүүл мэндийн даатгалын сан 132.8 тэрбум, хөгжлийн банк 52 тэрбум, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан 47 тэрбум төгрөгөөр алдсан байна. Мөн ангаахын шинжилгээ ухааны их сургууль 4 тэрбум, Монгол Улсын боловсролын их сургууль 2 тэрбум, Улаанбаатар жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төв 3.7 тэрбум төгрөгөөр дампуурсан Капитал банкнд алдаад байгаа юм а. Дараагийн мэдээ. Өвлийг өнтөд авахуд үйлчлэлийн бэлтгэлээ сайтар хангах нь чухал. Засгийн газар болон аймгийн засаг даргын үйлчлэлийн бэлтгэл хангах үүрэг чиглэлийн хүрээнд улаан өмсөм 100 тонн өвс 50 тонн тэжээл бэлтгэх ёстой бөгөөд өнөөдрийн байдлаар 100 тонн өвс 10 тонн тэжээл бэлтгэхэд байна. Засгийн газрын болон аймгийн засаг даргаас өгсөн үүрэг чиглэлийн хүрээнд улаан өмсөм өвс тэжээлийн аюулгүй нөөцтэй 100 тонн өвс 50 тонн тэжээл бэлтгэх ёстой бөгөөд өнөөдрийн байдлаар 100 тонн өвс 10 тонн тэжээл бэлтгэхэд байна. Улаан өмсөмөөс 4500 гаруй малта 9 өрх ховд түргэн сагил сумын нутагт отроор намарж иж байна. За улаан өмсөмийн хэмжээнд үйлчлэлийн бэлтгэл хангах ажил бол эмчэндээ бараг хангагдж байна. За аймгийн засаг даргын шийдвэрээр бол манай улаан өмсөм 100 тонн өвс за 50 тонн тэжээл бэлтгэх ёстой. Эндээс бол яг өнөөдрийн байдлаар бол 3000 гаруй пирээс өөрөөр хэлбэл 75 тонн өвс бол яг эндсэндээ бол 1-р, 2-р агийн төв, 8-р аг. За улаан өмсөмийн фонд бол манай төв цэнгэлт хүрээлэн тэр бол бэлтгэгдсэн байж байгаа. За тэжээл бол 10 тонн бэлтгэсэн байна. За цаашдаа бол бид нэр орон нутгийн хөгжлийн сангаас нийт бол энэ жилийн тухайд 21 сая төгрөгийн тэжээл өвс бэлтгэх бол боломж бол бүрдэж байгаа. Яг аймгийн засаг даргын өгсөн үүрэг чиглэлийн дагуу засгийн газраас баталсан тогтоон шийдвэрийн дагуу бол өвс тэжээл бэлтгэх 100 тонн өвс за 50 тонн тэжээл бэлтгэх бас жаахан мөнгөний их үсрийн асуудал жаахан болцсохгүй байна. Гэхдээ өнгөрсөн жил бол бид 3000 пирээс бэлдсэн бол хангалттай байсан. Тэгээд удаагийн байдлаар бол
манай улаан гомын малчтаас бол өөр сумын нутагт бол нийтдээ 9 малч нь 4500 гаруй мал явж байна. Нийт ам бил бол энд явж 37 ам бил. За нуулаас 8 насны 18 хүүхэд өөр сумын нутагт явж байна. Энд бол тэргэн сумын нутаг, хувд сумд нэг өрх яваа. За сагил сумын нутагт ингээд утгын байдлаар явж байна. За үйлчлэлт бол одоогоор бол малчт бол нэг хүндэрсэн алга байна. Кив байна. За өнгөрсөн жилийн урд жилүүдийн дунд шар бол нэг 3000 ширхэг бирээс өөрөөр хэлбэл 75-аас 100 тонн өвс бэлтгэхт бол үндсэндээ бол баг яг нөөцөнд бол байхт бол баг болчихдог. Өнгөрсөн жил бид нар 15 тонн тэжээл бэлдсэн. За тэр бол бас хангалттай болсон. Тэгээд одоо бол 10 тонн тэжээлтэй байна өнөөдрийн байдлаар. Нэмээд нэг 10 тонн бэлдээд 20 тонн болчихвол тэгээд үндсэндээ болчих واخ. За өвсний тухайд бол баг болчихно гэж үзэж байгаа. Манай аймгийн хувьд эрт цас орж хүйдэрдэг онцлогтой бөгөөд үүнээс үүдэн үйлжилт хүндрэх эрсдэлтэй. Улаан сум жилд 75-аас 100 тонн өвс, 15 тонн тэжээл бэлтгэхэд хангалттай байдаг байна. Өвсний хувьд 100 тонн өвс бэлдсэн тэжээлийг нэмж 10 тонныг нэмж бэлтгэх төлөвлөгөөтэй байгаа юм байна.